тогтоолыг дэмжиж байна. Тэгээд сая Туван гишүүний ярианд гарч байна. Энэ хэрэгжихгүй байгаа хууль тогтоомжуудыг одоо ер нь яах юм бэ гэж. Одоо сүүлдээ засгийн газар өөрсдөө хэрэгжүүлэх ёстой хууль тогтоомжийг хэрэгжүүлэхгүй байжгаад 1 жил 2 жил өнгөрөөж жагаад эн чинь хэрэгжихгүй байна. Энийг хүчингү болгооч гэдээ улсын хурл руу оруулж байна. Ингэж үзэмжээрээ өөрсдөө хэрэгжүүлэх дуртайгаа хэрэгжүүлчихэд тэгээ шийдвэр болгон хэрэгжүүлэхэд амар хялбар байхгүй шүү дээ. Зохих нөөц шаардна, зохих зориг шаардна. Тэгээ засгийн газар нь хэрэгжүүлэхгүй байжгаад эргээд энэ шийдвэрч хэрэгжихгүй байна. Энийг хүчингү болгооч гэдэг ийм байдал бол ер нь даймжирлаа. Одоо хамгийн том жишээ энэ малчны хууль шүү дээ. Баахан малчтын хүлээлттэй нийгэм хамгаалалт хөтөлбөрийн сайд нь журам гаргана гэсэн. За тэгэнгүүтээ оны ихэнд болохоор нийгэм хамгаалалт хөтөлбөрийн сайд нь журмаа гарганаа. Нийгмийн даатгалын асуудал шийдвэрлэнэ гэдэг ингээд ярьцлагагүй байж исэн. Ерхий сайд асуулга тавиад би саяхан бичиг авахд боломжгүй гэсэн хариу өгч байгаа. Төрийн хууль тогтоомжийг улсын хурлаас баталсан хууль тогтоомжийг хэрэгжүүлэх боломжгүй гэдэг хариу өгдөг гүйцэтгэх зэсгэлтэй үжиж бид нар энэ асуудал шийдэж гин ард түмний төлөө юм хийж гин гэж худлаа ярьж суугаад яах юм бэ? Ийм учраас энэ ажлын хэсэг бол нэлээд сайн ажиллах ийм шаардлагатай байхаа. Тийм ч учраас ажлын хэсгийн бүрэлдэхүүнд орж ажиллах итгэх зүтгэлтэй нэлээд сайн ажиллана гэж бодож байгаа. Тэгээ над нэг юм санал байгаа. Энэ удирдамжийн 1-ийн 2-ын 7 дээр зорилт хэрэгжүүлэх үйл ажиллагаа гэсэн хэсэг дээр 7 дээр нь хууль тогтоолоор үүрэг чиглэл болгосон улсын хурлын шийдвэр хэрэгжүүлэх үйл ажиллагааны гүйцэтгэл үр дүнг сайжруулах санал дүгнэлт хариуцлагыг нэмэгдүүлэх чиглэлээр зөвлөмж гаргах гэж. Энийг бол энэ хариуцлагыг нэмэгдүүлэх гэдэг үг хоос үг хэрэггүй. Угаас хэрэгжихгүй байгаа юм. Хариуцлага тооцоолох гэж нэмэгдүүлэх гэдэг үгийг өөрчлөөд хариуцлага тооцоолох чиглэлээр зөвлөмж гаргах гэж удирдамжийг өөрчилж өгөөч гэж ингэж хүсэж байна. За баярлалаа. Нэг л үг сэлж байна. За Алтан гэрэл гишүүний гаргасан саналыг ажлын хэсгийн удирдамжид 1-7-д тусгая. За энэ сая бас одоо яригдсан зүйлтэй шууд холбоотой Туван гишүүн саягийн асуудлыг хэлж байна л да. Хууль батлагчдаг, хуулийг хэрэгжүүлээгүй байдаг. Тэгээд тодорхой хугацааны дараа хууль хэрэгжиж болсонгүй гэдэг ийм хариулт өгөө сууж байгаа нь бол өөрөө хангалттай биш. Нэгдүгээр, хоёрдугаар бол парламентын цэцгэлтэй улсад бол хууль тогтоох байгууллага нь хуулиа тогтоодог. Гүйцэтгэх эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа засгийн газар бол энийг хэрэгжүүлэх үүрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн байдлаар төрийн байгуулалтын хувьд бол хариуцлага бол байх ёстой. Тэгэхээр энэтэй холбоотой зүйлийг бол бид парламент өөрийнхөө бүрэн эрхийн хүрээнд бол чиглэл болгодог шаардлагатай үед бол хариуцлага тооцдог байх ёстой гэсэн энэ зүйлийг бид та бүхэн бүгд ярьж байгаа учраас энэ одоо асуудлыг бол энд тухайлан тусгах зүйтэй гэж бодож байна. За энд үүнтэй холбогдуулаад одоо Алтан гэрэл гишүүний гаргасан саналтай холбогдуулаад саналтай асуултаа гишүүн байна уу? За байхгүй. За Алтан гэрэл гишүүний саналыг ажлын хэсгийн удирдамжийн 1-7-д нэмэлтээр тусглаа. Зас тусглаа.